та бүхэндээ энэ өдрийн амгалан тайлбарч хэлцэж байна. За би зүрх төвийн тайлан гэхээсээ илүү мэдээлэл тэгээд бас юу төлөвлөж байгаа ямар хөөтэй бизнес стратеги явж байгаа талаараа та бүхэнтэйгээ уулзчихсан байна. Тэгээд бидний өргөсөн үйл ажиллагааны маань чиглэлүүд байгаа. Тусламж үйлчилгээний чиглэл бид нар улсын хэмжээний төрөлсөн нарийн мэргэжлийн тусламжийг хөргөж идэг тийм. За сургалт байна, судалгаа сүнслэгээ байна, мэргэжлийн одоо дэмжлэг бусад аймаг дүүрэг бусад эмнэлгүүдтэй бид нар мэргэжлийн хамтран үйл ажиллагаа хийх, мэргэжлийн төлөвлөгөө зохион байгуулалтын тусламж үйлчилгээний дэмжлэгүүдийг өгч явдаг тийм. За тэгээ урьдчилан сэргийлэх гэсэн ийм үндсэн чиглэлүүдийг бид нар одоо чиглэж үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд манай улсын хурлын төлөвлөгийн төрхий төв дээр бол тусламж үйлчилгээний хувьд бол ийм 4 чиглэлд ажиллагийг бол та бүхэн мэднэ. Зүрх судасны мэс заслын хувьд бол өнгөрсөн жилийн хугацаанд 2017 оны байдлаар нээлттэй зүрхний мэс засал 207 хийгдсэн. Нийт зүрхний зүрх судасны мэс засал нийлээд бол 859 хийгдсэн. Бас мэс заслын одоо орчин нөхцөлөө сайжруулах нэмэлт тоног төхөөрөмж худалдаж авах үйл ажиллагаа эхлэж явж байгаа. Мэс засалд орох хүчтэй Евроскор гэдэг Европын шалгуураар өмнөж эхлээд байгаа. Энэ бол чанарт мэдээж өөрчлөлт оруулна. За мэс засалд орох хүчний сонголт бэлтгэлийг хангах дээр бол кардиологийн баг зүрхний эмнэлэг судлалын багтаагаа нягт хамтран ажиллаж байгаа. Эдгээр нь бол одоо бас тусламж үйлчилгээний чанарт одоо тооцохгүй гаргаж бодож байгаа. За энэ мэс заслын өвчтөнд мэс засалд орох хүчний Евроскороор үнэлж байгаа ийм мэс заслыг одоо үнэлгээний шалгуур үзүүлэлтүүд за тэгээд яг мэс засалд орохын өмнөх чеклистүүд, орох үеийн чеклистүүд гэсэн тийм одоо шалгуур үзүүлэлтүүдээ хянах үзүүлэлтүүдийг бид бас орчуулж боловсруулаад ингээд явж байгаа тэр болгоны бас одоо бусад хамтарч ажилладаг эмнэлгүүдтэйгээ эмчнэртэйгээ хуваалцсан. За судасны дотор онцлог амжилтны хүрээнд бол өнгөрсөн 17 оны байдлаар 9 төрлийн онцлог амжилтыг хийгдсэн, 15 төрлийн эмчилгээ хийгдсэн байна. Зүрх судасны онцлогонд бол нийт 2078 хүн орсон бол 1130-т нь стенд тавигдсан. 459 нь яалтаа тохиолдсон. За тэгээ пейсмейкер бол 117 хүн тавигдсан. Аблейшн бол 49 хүн хийгдсэн. Төрөлхөн ажлын цогцсон дотор хэмжлээ бол 40 хүн хийгдсэн байгаа. Гэх мэт бол шинээр олон технологи арга барил хэмжлэгийн онцлогын арга барил нэвтэрч байгаа. За энэ оны бол бидний бас нэг өнөөдөр хүртэх хугацааны бас нэг том бол одоо шинээр нэвтрүүлсэн технологи бол cardiac conductive modulation гэж энэ хэмжлэгийг төхөөрөмж суулгахыг бол мөнгө үлзэмж маань 2 хүчтэнд хийсэн байгаа. Тэгээд бид нар бас одоо нэгэн ангиографийн лабораторитой тэр маань бол бүх элэг бүр мэдрэл тэгэл зүрх гэл одоо байж болох бүх эртний одоо хэмжлэгийн онцлогоо ингээ хэрэглэгддэг. Би даруйд энд бол нэг бичсэн яагаад тэгэхээр бол бас олон эмчнэр бол бас ажлын цаг ачаалал ихэдэр гэж бид нар бас гомдлох дуртай шүү дээ. Тэгэхэд бол зарим нэг одоо пейсмейкер тавих гэж тийм эсвэл одоо төлөвлөгөөч журмын тэтмийн судасны онцлогоо хийх гэж өглөөний 6 цагт эмчнэр маань очиж идэг шөнийн 12 цагт одоо тасар заавал тоон хийж ингэж ажиллаж байгаа олон төлөвлөгөө эмчнэр. За зүрхний эрчим тэмцлэгийн тасагт бол бид нэр энэ 2017 онд 1760 хүн бол үйлчилсэн байгаа. Үүнээс 805 бол хүртэх багтаар болсон. За энэ бол тусламж үйлчилгээний хэсгүүдэд иймэрхүү зүйлүүд гарсан. За сургалт эмч мэргэжлүүдийн чадварыг дэвшүүлэх чиглэлд бол бид нар маш их ажил хийдэг. Энэ зүрхний төв бол зүгээр нэг мэргэжлийн одоо лавлын тусламжийн байгууллагаас гадна бол маш том сургалтын институт гэж хэлж болно. За энд бол бид нар гадаадын сургалтууд, дотоодын сургалтууд, орон нутагт очиж сургах, тийм ээ, онлайн сургалтууд, ажлын байран дээр орчин профессоруудыг авчирч сургах сургалтууд, бас мөн ажлын байран дээр орон нутгийнхаа инженер, төвийнхаа инженерийг авчирч сургах сургалтууд гэдэг маш олон төрлийн сургалтуудыг хийж идэг. Энэ конференц ч гэсэн одоо өвлийн конференц ч гэсэн
хийсэн сургалтуудын нэг том жишээ болж явдаг. Урт удааны хугацааны сургалтуудад бид нар нийгмийн засалчийг 2 жилээр гадаадд сургаж байгаа. Богино хугацааны маш олон сургалтууд хийгдсэн энд би бичиж болтгохгүй байсан. Элчин дэмжлэгээний эмч, сувлагч, судасны эмч, заслын эмч гэдэг хэлбэрийн маш олон мэргэжлүүд гадаадд сургасаар байгаа. Энэ сургалтууд бол цаашаа үргэлжлэнэ. Мэргэжлийн хурал конференцэд гадаадд бол оролцох асуудлууд бол олон байгаа. Ажлын байран дээрх зүрх судасны мэдлэгийн чиглэлээр бид нар жилдээ 5 баг авч байна. 5 удаа бол ямарч гэсэн минимум 5 удаагийн мэдлэгийн баг гэж хийж байгаа. Энэ жилийн хувьд бид нар 7 удаа авсан байгаа. Нийт бол жилдээ нэг 60-аад хүнд бол өндөр өртөгтэй хамгийн хүндрэлтэй тийм Монголд цөөхөн хийгддэг тийм эсвэлтүүдийг бол гадаадын багийн тусламжтайгаар бол гүйцэтгэж байгаа. Энэ бол бас иргэдэд үйлчлүүлж байгаа бас нэг чанартай тусламжийг илэрхийлж чадж байна. За төвийн судасны дотор онцлог эмчилгээний чиглэлд бол бас маш олон сургалтууд хийгдсэн. За энэ бол зөвхөн хийгдсэн улс орнуудыг хэмжсэн байна. Португал, Япон, Тайван, Герман, Америкийн нэгдсэн улсын Солонгос, Марокко гэхтэр эдгээр орнуудад богино хугацааны жижиг сургалтууд хийхээс гадна бас хурал цуглаанд очиж бид нар өөрсдийнхөө хийсэн ажлаа бас тайлбарлаж хүмүүстэй харилцан туршлагаа солилцож мэдээлэл зөвлөж суралцах явж байгаа. За энэ 18 оны сүүл тэгээ 19 онд бол бид нар үргэлжлүүлээд энэ гадаадын сургалтуудыг хийнэ. За зүрх судасны үндэсний конференц бол орон нутгийн хамтарч ажиллаж байгаа 21 аймаг 9 төвийн эмч нартай эмнэлгүүдтэй бид нар хамтарч ажиллаж байгаа сургалтуудад хамтарч ажиллах зээл ямар сургалтууд хийж байгаа тухай жоохон дурдъя. За зүрх судасны үндэсний конференц энэ конференц бол хамгийн том сургалтын маань нэг хэлбэр. За энэ конференцуудад бусад нийгэмлэгүүдтэй хамтарч зохион байгуулагдаж байна. За мөн чиглэсэн сургалтуудад хийгддэг зүрхний хооллохын судасны эмнэлэг гэдэг. Энэ юунууд бол конференц сургалтуудад манай орон нутгийн дүүргийн эмчнэр маань бүр манлайлан оролцох бас шаардлагатай гэж бодож байна. Ялангуяа өнгөрсөн жилийн энэ жилийн 2 сард болсон өвлийн конференцийг бол орон нутгийн эмч нарын манлайлалд бас зохион байгуулсан. Тэгээд тэр бол бас хүмүүсийн сэтгэлийг сайхан нээсэн байгаа. За аймаг дүүрэг эмч нартай зориулаад бас ажлын байран дээрх сургалтуудыг жилийн турш зохион байгуулж ирлээ. За энд бол 24 цагийн ECG хоолтрын сургалтыг 5 хоногоор бүх аймаг дүүрэг эмч нар маань ирж суралцаад ажиллаж суралцаад явсан. За зүрхний хогийн сургалтанд бас 5 хоногоор ирж ажиллаж суралцаад явсан байгаа. За мөн зүрх судасны онцлог симпозиум Европын зүрхний нэмэлтээс мэргэжилтэн өөрж сургалтуудад зохион байгуулах төлөвлөгөөтэй байгаа. Түрүүнд дурдчихсан 2019 оны 5 сард өвлийн конференц 2019 оны бас 2 сард болохоор төлөвлөлтөд явж байгаа. За бас нэг сургалтын хэлбэр бол алсын дан сургалтыг тогтмол явуулж идэг. За алсын дан сургалтуудыг бол хуучин бид нар манайхан дэдийн багш баясгалан багш маань удирдаад ингээд эндээс материал бэлдэж тавиад эмчнэр маань тэр тестэнд хариулаад мэдээд ингээд явдаг байсан бол одоо энэ алсын дан сургалт бол тэр чигээрээ орон нутгийн эмчнэр манлайлж хийж байгаа. Энд бол би асар их бахархаж байна. Тэгээд бол одоогийн байдлаар 4 сэдвээр 99 багш хичээлийн сургалтууд бэлтгэгдээ тавигдсан байгаа. Энд бол манлайлж оролцож байгаа завхан ар хангаа зэрэг аймагуд байгаа. За манай энэ төрхийн төвийн бидний 19 онд ер нь болчихж байгаа хугацаанд анхаарлаа маш их хандуулах шаардлагатай юм бол судалгаа, эрдэм шинжилгээ судалгаа бүртгэлийн ажил байгаа. Тэгээ энэ дээр бид өөрөө бас тооны анхаарлыг татах гэж слайдыг хэлье. Тэгэхээр манай бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ сайтнаас авсан гадрын зүг байдал энд бол халдварт бас
өвчний өвчлөлөөр Монгол ингээд улаан шар буюу одоо баг хамгийн энэ дайм болж байгаа нэг улаан хөрөн Африкийн нэг хоёр орны дараа бол одоо улаан шарлаар тодор ингээд зурагдсан байж халдвар тус өвчний өвчлөлөөр төөхөн хаантай гэж ийм өндөр байгаа нь бол их харамсалтай. Чухам энэ тоо одоо яг одоо амьдрал дээр мөн эсхийг бид нар бол одоо бас найдвартай судалгаагаар бол баталж мэргэжлийн эмчнэрийн хувьд зүрх судасны чиглэлд бол гаргах ёстой. За зөвхөн артерийн даралт ихтэлгээл ихэд энд эмэгтэйчүүд гэсэн хоёр харьцаа байж байгаа. Тэгээ энд бол бас л одоо хөрш орнуудаас хамаагүй их одоо тархалттай. За ялангуяа энэ эмэгтэйчүүдийн донд бол бүр одоо улаан хөрөнтэй улаан шаардлаар ингээд тэмдэглэгдсэн. Тэр эмэгтэйчүүдийн тархалт бол маш өндөр байна. Энэний өвөг дагавар нь юу гэх юм бид нар даралт ихтэл дээр одоо ийм их цойлоод байгаа болохоор дахин дотор цус агалтын одоо цус агалтаар бол бид нар геморрогийн цус агалтаар бид дэлхийд 1/8 тусаж байгаа. Энэ бол үнэхээр гамшигын тоо байгаа. Тэгэхээр бид бүгд бол энэнийг бууруулахын төлөө бол бас хичээнгүйлэн зүтгэж байгаа та бүхэн мэдж байгаа. Одоо хувь хувьсгалын хамтын ажиллагааны шугамарч гэсэн хаан банктай улсын гутал төвлөг хамтраад бол орон даяар Улаанбаатарт надны эхлээс энэ жил бол орон нутгийн аймагуудын нэгтгэж ингээд артерийн гэмтэмжийг бууруулах эртэлүүлэх үзлэг энэ одоо цогт үйл ажиллагаа явуулж эхэлсэн байгаа. За тэгээд бол одоо бид удахгүй бас болох одоо зүрхний өдрөөрч гэсэн энэ үйл ажиллагаануудыг үргэлжлүүлж эмч нартай энийг их хуваалж байгаа. Тэгээд энэ Европын зүрхний эмчнэрийн эмнэлгийн сайтн дээрээс харж байгаа. Ер нь бол Европын зүрхний эмчнэрийн нийгэмлэг бол Euro Observation Registry гэдэг одоо бүх Европын орнуудад бол ингээд одоо зүрх судасны бол тодорхой ил тохиолддог өвчнүүд болон ховор тохиолддог өвчнүүдийг бүр ингээд нэгдсэн дататай нэгдсэн судалгааны бүртгэлийн системтэй явж байна л да. Тэгэхээр бол одоо бус орнуудтайгаа харьцуулах юунаас болоод өндөр байгаа юунаас хаана алдж байгаагаа мэдхэд их маш их чухал ач холбогдолтой байдаг юм байна. Энэ Европын регистрид бол ингээд оролцож ирсэн орнуудын тоо ихсээр байгаа. Өнөөдрийн байдлаар ийм болчиход байгаа байхгүй дэлхийн газар зураг дээр ногооноор будсан хэсгүүд нь энд бүртгэлд бол оролцоогүй хэсгүүдний саарл байгаа. Тэгээд та бүхэн харж байгаа бол мэдээж энэ Алиас гэдэг бол өөртөө үндэсний бол тэр бүртгэл мэдээллийн системтэй байна. Энэ дотроос бол одоо яа харахгүй манайх тийм энэ дэм болж байгаа дунд тэнгисийн хэдэн орнууд тэгээд Африкийн хэдэн орнууд л одоо ингээд саарлаар үлдсэн байж байгаа. Тэгэхээр бид бол энэ онцгой анхаарч энэ бүртгэлжүүлэх бүртгэлийн эцэст бол юу болох вэ? Өөрчлөлттэй бол өвлийн санд анализ хийгээд бид нар юун дээр алдж байгаа ямар юмнууд илүү анхаарлаа тавих уу, илүү одоо үйл ажиллагаа зохион байгуулах уу гэдгийг мэдэж авах учраас энийг бол одоо бид нар энэ жилийн бол онцгой бод одоо анхаарах үйл ажиллагаа болно гэж бодож байгаа. За энэ бүртгэл одоо өвлийн сан үүсгэхэд бол одоо жишээ зүрх судасны өвчнийг бүртгэх өвлийн сан гэж байна. Тусдаа өвчнүүдийг одоо бүртгэдэг юм байна. Тэгээ би бол бас энэ төвийнхаа эмчнэртэй бас харилцан төвшөлтөд ямар нэр сонгох юм тийм бас нэр маань бас их учир утгатай байх хэрэгтэй. Mongolian Registry of Cardiovascular Disease гэж байгаа байхгүй. Тэр бас олон улсад ойлгох төвшний бол одоо тийм төвчилсэн нэр байх хэрэгтэй. Тэгээд яг энэ зүгээр жишээ болгоод Monroe гэж биччихсэн байгаа. Тэгээд энэ дотор бол бас гой бас өгөөд бодож олж илээ. Мон чанар гэсэн үг бас одоо бодож олж илээ. Жишээлбэл тийм нэртэй ийм том одоо судалгаа ажлыг бол эхлүүлэхийг уриалж байна. За энэ судалгаанд одоо хамгийн ихний хэлцүүд юу багтах уу гэхдээ тэр бидний энэ судалгааны энэ багийг бол бас ахалж ажиллах нэг одоо байгууллага тийм сайн дурын ч юм уу биднийг оролцуулсан бүгдээрээ нэгдсэн тийм одоо удирдах зөвлөл байх хэрэгтэй юм байна. Одоо яаж зохион байгуулах удирдах захиргааны ажил санхүү үйлдвэрийн хариуцдаг нэг хэсэг хүмүүс. За тэгээд мэдээж энэ судалгааны чинь том судалгаа юм чинь захин програм хангамжаар хийж таараа тэгээ IT мэдээллийн технологийн мэргэжилтүүд за тэгээд бас одоо шинжлэх ухааны статистикийн мэргэжилтүүд тэгээд энэ судалгаа хэр зэрэг одоо чанартай байна гэх quality control гэж хөндлөнгийн үнэлгээ бол байшгүй байх хэрэгтэй. Эдгээр энэ хүмүүсээс бүрдсэн юм одоо удирдах зүйл бас ажиллах хэрэгтэй гэж бодож байна. За тэгээд эхний ээлжинд бол миний одоо бидний санал тавьж байгаа
судалгааны одоо сэдвүүд гэх юм одоо бүлгүүд бол одоо хурд тэтмийн хурд хам шинж тий СТ өргөдөлтэй маркт судсан доторх мессежлэл за зүрхний дутагдал тасгуурын фибрилляц төрөлхийн гажиг архаг зүрхний шимийн өвчин өрчлөн хэрэглэлээр бид нар энэ хэдэн бүлэгт хаваагаад энэ одоо өглөө цуглуулж ирэх юм бол ядаж энэ 6 одоо сэдвээр 6 одоо сабжектээр одоо Монгол улс одоо саарл биш тийм ээ бусад одоо улс орныг нэгдэж өөрсдийг хаана байгаа юун дээр одоо менеж хийх бас олох болцоотой гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр бас санал асууж юм би нэмэхээр юм тийм ээ хасгаар дээр бас байж болно. Бүгдийг бид нэг дор ихлүүлж чадахгүй. Миний одоо санал болгож байгаа юм бол бид нэр урьдчилан сэргийлэх одоо хэр зэрэг одоо урьдчилан сэргийлэх төрөл судалгааны өвчнөөс урьдчилан сэргийлэх мэдлэг мэдээлэлтэй байна гэдгээр бол эхний энэ жилд бол судалгаагаа бас эхлүүлж болох юм аа. За энэ судалгааг мэдээж хэрэг бид нар зайлшгүй олон улсын байгууллагуудтай одоо нийгэмлэгтэй хамтарч хийх зайлшгүй. За мэргэжлийн дэмжлэг одоо бусад хамтрагч эмнэлгүүдтэйгээ одоо яаж ажилласан тухайгаа дээрээ орон нутгийн дүүний эмнэлгүүдэд бол сургалт дэглэм шинжлэх зохион байгуулалтын хувьд ч гэсэн мэргэжлийн дэмжлэг үзүүлж ажилласан. За энэ хугацаанд бол бид нэр улсын гурван төрлийн мэргэжлийн 5 баг байдаг. Тэр 5 багууд маань энэ аймагуудад одоо өөрсдийн хуваарлагдсан очсон аймагуудад очиж ажилласан байгаа. За энэ одоо хэм алдагдлын баг энэ зүүн 3 аймагт очиж ажилласан. Хавлагын баг бол энэ хойд бүсийн одоо аймагуудад очиж ажилласан байгаа. За энэ багууд энэ орон нутагт очиж ажиллахдаа хүнд өвчтүүдийн өдөж одоо газар дээр төлөвлөгөө өгдөг сургалт зохион тэмдэглэлийн эмч одоо сүүлч нарын сургууль цуглуулж сургалт зохион байгуулдаг. Дээрээс нь одоо хамтарч нөгөө ажиллаж байгаа эмч нартайгаа бас одоо хамтарч юун дээр алдаж байна, яаж бүртгэлийг хоёр талаас нь хийх вэ, юун дээр хамтарч ажиллах вэ гэдэг талаараа бас ихтэй хөрөнгө хамтарч ажилладаг. Мөн манай IT-ийн инженер хамт яваад одоо тэр тоног төхөөрөмж мэдээллийн технологийн талаас нь бас одоо тоног төхөөрөмжийн конфигурац гэдэг засвар үйлчлэгийг хүртэл одоо хамт хийдэг. Тэгээд бас удирдлагатай хамт ажилладаг ийм олон талын үйл ажиллагаа зохион байгуулагддаг юм байнамаа. За тэгээд судасны баг бол одоо төвийн энэ 5 аймагт хасан 5 аймагт тэгээд одоо энэ төлөвлөн ажлын баг баруун 3 аймагт ингээд ажиллаад ирсэн. За эндээс бол одоо ганцхан арай амжаагүй байгаа. Одоо энэ 10 сард хийгдэж байгаа. Говийн болон дахин сэлэнгийн аймагуудад төрхийн бүртгэлийн баг ажиллах юм аа. За энэ багуудад ингэж хамтарч ингэж орон нутагт ажилласнаар ингэж аюул одоо төвийн эмнэлгийн эмч нарын одоо эмч нар орон нутгийн эмч нарын хоорондын уялдаа холбоо сайжирч одоо маш их үр дүнтэй байгаа. Энд бол одоо аль аль нь бол их сэтгэл хөдлөм байгаа. За тэгээд бол төр судалгааны өвчлөл масралтын харьцааг ингэж одоо өвчлсөн хүмүүсээс ингээд хэд зэрэгэд насарч байна гэх юм бол бид нар бол энэ хурцтай доош явж байгаа юм үзүүлэлт байгаа. Гэсэн хэдий ч гэсэн биднэрт бол одоо анхаарах нэг том асуудал байгаа бол энэ төгсөлтгүй дэшээ өсөж байгаа тийм ээ. Зүрх судасны өвчлөл байгаа. Энэ зүрх судасны өвчлөл дээр одоо өрсөлдсөн сэргийлэлт хийж энийг одоо мохоож доош нь одоо татах нэг одоо бүгдээрээ хамтдаа хийж чадна гэж бодож би бас уриалж байна эндээс. За өрсөлдсөн сэргийлэлтийн чиглэлд бол одоо нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлийн хүрээнд бол манайх одоо үндэсний стратеги төлөвлөгөө боловсруулалтын ажлыг одоо санаачлаад эхлүүлсэн. За энэ сая 1 сарын өмнө бид нар 21 аймаг 9 дүр төрний төв нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн яшиг цахны одоо мэдээллийг оролцуулсан. Тийм өнөр одоо оролцсон төлөвлөгөө боловсруулах одоо санал авах тийм хуралдаан хийх байгуулсан байна. Тэр хуралдаанаар одоо хэлэлцүүлсэн хэлцээж боловсруулалтын шатнд байж байгаа одоо төлөвлөгөөг өнөөдөр бас та бүхэнд танилцуулнаа. Төрхний дэлхийн төрхний өдөр гэж одоо жил бүрийн 9 сарын 29-нд одоо тэмдэглэн өгүүлдэг болон орнуудад тэнд ч гэсэн одоо бид нар энэ жил бол орон даяараа бол одоо нэг жил төр програмаар зүрх судасны одоо өвчнөд урьдчилан сэргийлэх талаар одоо тэмцэж зогсон гэдэгтэй сайхан одоо үйл ажиллагаа зохион байгуулна гэж бодож байна.
бид нар бас хийгээгүй ажлууд зөндөө байгаа. Анхдагч урьдчилан сэргийлэлээр бид нар сургуулийн хүүхдүүдтэй төлөвлөсөн байдлаар ажиллаа болоо хийж амжаагүй байгаа. Урьдчилан сэргийлэлт холбоотой олон нийтийг хамарсан одоо арга хэмжээнүүд хэдийгээр зохион байгуулсан боловч одоо DVD хийх мэдээлэл одоо телевиз радиогоор явуулах энэ ажлаа бас хийж амжаагүй байгаа. За мөн одоо тэмцээн уралдаан зохиох мөн одоо аймагуудтай бас одоо урьдчилан сэргийлэх мессеж брошюр тэрийг хэвлэж тараана гэж ярьсан бид нар арай амжилт хийж чадсангүй. За тэгээд зүрх үндэсний зүрх судасны төв бол орон даяараа одоо нэгтгэсэн нэг сүлжээнд ажилладаг юм одоо виртуал төв гэдгийг бол би дахин бас одоо бахархалтайгаар хэлмээр байна. Эмч нарт мэдлэг ур чадвар түгээгчтэй иргэдтэй бол цаг хугацаа орон зай товчлагч ийм төв гэдгээрээ бид нар дандаа та бүхэнтэйгээ хамт ингээд одоо бахархаж ядгаа. Биднэрт бол цаашдаа хийх бол маш олон ажлууд байна. Үргэлжлүүлээд хамтдаа одоо хөдөлмөрлөлийн тэмцээн тэгээд энэ эмч мэргэжилтнүүдтэй чадваржуулах ажлаа зогсолтгүй одоо үргэлжлүүлэн цаашдаа эмнэлзэн удирдамжуудаа бид нэр шинжилнэ, орчуулна, бас тараана тэрийг одоо яаж дагаж мөрдөх талтай бас одоо хамтарч ажиллана. Телемедицинээ ашиглаад, алсын сүлжээг ашиглаад эмчилгээ үйлчилгээг улам цаашдаа сайжруулна. Мөн одоо сая ярьсан бүртгэл өвгдлийн сантай болох ажлаа эрчимжүүлнэ. Олон улсын нэр хүндээ өргөн тэгээ урьдчилан сэргийлэлтэд эрчимжүүлж зүрх судасны өвчнийг бууруулж чадна. Зүрх судасны үндэсний төвөө барьж байгуулах гэдэг бол бидний өмнө одоо олон том сорилт хүсэл мөрөөдлүүд байна. Тэгээ энэ хүний таавартай хуваалцахтаа бол их байдалтай байна. За анхаарал татсан байна.